11 гин дэмж өрөө. А тийм баха. Тэ. Тэр үг нэлээ онсон. Бас 3 хүмүүс үе онсон. бэстэй хүн байсан баг тэрийг. Тийм билээ. Тийм л баг. Би тийм амар оноод очоо бохгүй болохоор гайхаад. Их таацгүй гараад яг буугаад зэнийг илж явахдаа бүгсэн шүү дээ. Я гатка бох юм шүү. Гатка гэнэ гоо. Аа. Зя гатка гэнэ. Бат хүнтэй бох хаа. Одоо бат хүнтэй боож байлтай да. Одоо бат хүнтэй бол. Хүнтэй бохоор бүр саваагаа шүү дээ бис. Нэг гурван шинэ сум өгч өгдөр гэж үгээд. Зүгээр нэг юу ч хөлбисэн газар гэж та. Тэгээд хүнтэй бохохлаар бүр. Ийлэг аваа шүү дээ. Задлт ч мадал та шааж өгөн штэ. Энд таасан бич өө төсөрдсөн байна уу? Амтлын мөр уг нэг ганц шиг хэдчихвэл те. Одоо дитээ. Яг их гэж очиж дээш. Энэ хаалт донд цатаас нэг. Ирч уч орж ирэл ирдэг үстэ. Ард нэг гурван гангстер байна да. Оо энэ гол шүү. Ямар мош хүрт юм бэ? Нарчиг юм шүү дээ. Биний дахрууд л буулаа шүү. Аа. Тэр чинь нэг дахрууд орсон шүү дээ. Аа, тэгэл байс. Уах, үепс. Чи шаарсан шүү яг. Цаатли яган лөө. Окей. Тэр. Айл давхруул усрээл орж ирнэ маань жанууд. Тин дээр гүйж шүү. Орчих шүү дээ. Зэго. Аха. Ятма. Ятмын. Э, тэ тэ тэ. Кросын хадэ шүү. Ашгарсаа боссон шүү. Миний арт ирж байна. Тийм байна. Яг энэ байшинд орчлаа. Орчих удаа панаа дурчин. Бит дисреспект гэдэг шааж нөө нэр нь. А чи наад уу өөртөө л хэл. Оо энэ ах. Чи нэг нь хаана гомбэ? Нэг нь одын нэг давхруулт болсон байх хэвээр тоо. За одоо зүгээр хийлэг үсэс шин. А тийм үү. Үн хаана ууж болох вэ? Үн байхгүй хоо юу ер нь. Бага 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 шүү. Асан хаана ууж болох юм шиг. Юу хийж юм бэ? Бис авсан. Гурван удаа шиг маанда. Тий. Оо тэгвэл байхгүй байхгүй. Нэг тэр урд бууж. Дөрөн хүн байсан мэт. Ингээ гурван хүн. Тэгвэл байхгүй. Тэгвэл байхгүй. Тэгвэл байхгүй наа гэж. Бас. Нэг энэ бүр урд бууж ирсэн. Юу энэ хотын амт чи юу ордог болцгоо лөө? 8x ор шүү дээ. 8x ордог болцгоо лөө. Бат боо байна уу?
байсан шүү, толгой морлоо байсан шүү. Нэгтэй ч хамаагүй толгой байна уу? Гүст дүүтлүү гараа явчихсан юм уу? Нэг нь хаанд буусан тийм ээ. Өөр урагшаа. Кит авахгүй бол энд би кит хайсан шүү. Тэ мэнэ. Энд толгой болвол нэгтэй толгой нэг байгаа. Хоёр дахь кит байгаа. Энэ хавир бол буусан байх хэвээр нэг нэг жанд. Итрэл л бол ороогүй л байна. Цар маг авах юм уу? Ваа. Үстэ. Гэ хар маяг бол байна одоо бас. Хар маяг авъя. Сад маяг хайж тас. Юу таарч та. Энэ ха. Амар мохоо хасгаа хийснэ. Энэ зоо бай. Хоёуч машин байна. Аа зайлх юм биш үдэ гэсэн чи юу вэ ч? Бяд нар ч тайрах та биш үү? Тайр дорох бийж байгаа мó. Айнда эчтэр жаа. Эчтэр ирсэн биш үү? Сая алсан хүмүүсийнхээ чипийг авдаг гэж. Эрэс хоогоор өгчөнө. Ой. Аа орох ёо. На урд дурсан сэвттэй. Урд дуусан дээр. Сайн байна. Оо, боо дэрэс. Урд юм байгуул яг. Ажиллана. Боор түмэч юм аа шаг. Ой, тэнч юм шиг. Юус аван шүүч шүүцэл зовсон ямар ч тас шүүцэл зовсон чүүл явам да эсвэл крачиж болтгоо шин дууцсан дроп юм уу ийм хурдан дроп ирч байгаа хүмүүс дүүцсэн шиг яаж явах вэ дүүцлэгдсэн явж байна ой найзууд уулах чил дээ уу яа энэ дотор хар магадсан байна авра за дүүт гараад хаашаа явж гээ. А нефт явж байгаа хөө надч. Манайс явахгүй. Энэ хэвцэ бол буухгүй л гээд арайч тээ. Энэ хэвд буул явцдаа тэнэг үзтээ. Дөрүүлээ л юм байна. Ром баяр юу гэж үгж байгаа гараа явчих юм. Мөхөй мөхөх гэж байгаа байх шүү дээ. Мөхөч мөхөч гээл. Юу за эндээс хоёр машин хөдөлтөн шүү. Би зүгтлээ. Ханас тэр юм. Миний араас хоёр машин одоо намайг хөөндөө. Араас ч орж ирж тэрэгдэхгүй л. Баг баг хотод. Яра хошоо мшоо юм байна уу? Юу нэг байгаагүй.